Hello, basketball fans, and welcome to Boise. We're going to Sunday matinee Dons are in town at Extra Mile Arena to take on the Boise State Broncos. Here inside the gym, Leonard Berry with you, alongside me, Boise State legend Brian King. And Brian, this is an interesting matchup. It's a Dons team that can really score the rock against a Boise State team that prides themselves on their defense. Yeah, you're right, Leonard. Two very different philosophies. San Francisco wants to put up 25 threes a game, and they will get that done. They will run it, they will gun it, they will kick it to the perimeter. They're going to launch a lot of shots. Boise State, on the other hand, wants to put their hard hat on. They want to go to work. They want to defend you. Offensively, they'll be very patient, maybe an extra pass or two. They're going to dump it in, take it hard in the post. Two very different philosophies. Boise State энэ улирлын эхний аялан тоглолтоо гэж бэлэн болоод байна. San Francisco-гоос Jonathan Mobo 16-ын 5 оноо 6-ын 5 самбар 3-ын 5 offensive самбар дончилж байгаа. Онцолж байна. Yeah, two great additions for Boise State. Two great transfers. Хаамаг үзэж штэ. Солонгос, Унгар, Канада, Зарга, Монголын идчихсэн бо. Монголд бол яг өөрөөр цаг таарч байгаа. Бэлгийс үзэж байгаа юм байна. Австралчуудын хувьд бол цаг их гайгүй талж байгаа. Манай Шинэланд одоо өглөөний 10 болж байна. We'll bring it to you next on the Mountain West Network and KTVB. Хүлэн бүг амар юм боллоо. За өнөөдрийн өрсөлдөгч бол Boise State бол ер нь нэлийн хүнд өрсөлдөгч байгаа. Odds гэдэг юм байгаа шүү дээ. Аль нь хожих магадлал гэдэг odds maker-ууд гаргадаг. Тэгэхэд бол Boise State-ийг хожно гэдэг odds бол 136 та байлаа. Тэгэхээр ер нь бол нэлээд илүү багийн байна гэж үзэж байна. Ранкийн хувьд ч гэсэн ер нь бол дээгүүр байгаа. Тэгтээ тэгэл улирлын эхний хэсэг учраас юу ч болж болно шүү дээ. Европт орой болж байгаа нэрээ те. Сая City Chelsea хоёр аялан болов бүр. Яа, тэр тоглолтыг үздэг унтч чадсангүй. Өстой instant classic тоглолт боллоо. Тэгээ NBA ч гэсэн эхэлчлээ дөө сая тэгэхэд. Одоо ч нөгөө Америкт өглөө биш амралтын бүтэнсэ өдөр болж байгаа учраас тоглолтууд их эрт явагдаж байна. Тэгээ манайх энэ линкээ го шеэрлээд өгөөрэй. Эдгийнхээ суугт subscribe дараад өгөөрэй. Баярлалаа. South Africa. Hi, hello. За Boise State нэг тоглолт хийгээд нэг хождсон байгаа. Тэгтээ өрсөлдөгч нь Division 2-ын баг байсан. За манай ЭНХИЙ-ОДЫН багийн хувьд бол 2 тоглолт 2 хоцсон. Гэхдээ 2 өрсөлдөгч нь бол нэлээд сул багууд байсныг бид нар мэднэ. За Boise State-ийн хувьд бол бэлтгэлтэй байгаа өнгөрсөн улирлын онооны лидер залуу тоглох нь үгүй юу? Харъя. За ингээд тоглоход бэлэн боллоо одоо 8 дахь удаага энэ хоёр баг хоорондоо тоглох ч юм түүхэндээ хамгийн сүүлд бүр 2008 онд тоглосон юм байна уу. За ЭНХИЙ-ОД мөр гараад ирсэн. Mobo, Marcus Williams, Isaiah Hawthorne, David Newberry гэдэг. Өмнөх тоглолт нь гарсан гарааны тавтан гарч байна. We are looking forward to it. There's Jonathan Mobo, who we talked about earlier. He's going to be a problem for Boise State here tonight. He's had a great start to the year. Mobo-гийн хувьд чинь самбарт бол үнэхээр илүү хичээд байгаа өмнөх хоёр тоглолтондоо. За өрсөлдөгч багаас Roddy Anderson, Chibuzo Agbo өмнөх тоглолт 19 авсан залуу байна. Andrew Meadow, Cam Martin,
Нүүхэн сая ямар райс гэж вэ? За ингээ эхэллээ дээ. With Martin winning the tip for Boise State, and here we go. Should be a fun 40 minutes as Tyson Degenhardt. Хэн довтлогоо талбай эзэт ихнэ Boise State. With the mask on, gets his first гураваас three ball. Амжилтгүй. Well, two very different philosophies here this За майкийн гарт бөмбөг шилжиж бага холбоно. Try to push it. They play very fast. They attempt a lot of threes, and Boise State will Mike. traditionally be a little more patient. Илүү шуу шидчихгүй юу? Илүү дамжуулж цагираг онлоо. Орохч төгөлөө бүр. Блок шот. Хурдан довтлогоонд Маркус Уильямс шилжсэн. За одоо ямар хөлбөр дуудах юм харъя. Сая бол хөлбөр л явлаа. Broncos did not shoot the three ball well at all against Vanguard is the Dons take their first off the Гураас эзэн шидэлт амжилтгүй. За 2 оноо авахгүй л эхэлж байна. 2-2 довтлогоо алдчихлаа. Дахиад сайн хамгаалсан шүү. Үдчгэр багийн биш үү? Мобо бөмбөг алдчихлаа. Defensive struggle here in the first minute. Neither team has scored. I don't know if the defense has anything to do with it yet. I think Galvin's just giving it back and forth to each other. Чавч руу гарч өгсөн гурваас тоглолтын эхний оноог талбай эзэд авлаа. Abo really capable of hitting that three, and if he gets warmed up, he will have a tremendous season for the Broncos. Агбог өмнөх тоглолт 19 он авсан миний онцлоод исэн тоглогч байгаа. За нөгөө онооны лидер нь тоглохгүй юм шиг байна. За манууник онцолж байна да. This University of San Francisco team is we take a look at the replay, happened away from the ball down with Mobo and Martin. За тэнд бөмбөгөө тоглогчтой галдаа гарсан юм байна. Because he is a handful down low. Дуу дурсгаагүй юм анаха. YouTube-ээр анхудаа лайв хийж байна. YouTube-с нэг оюуны өмчгöd хагаа ичхгүй бол Майк гурав шидсэн амжилтгүй. Самбраас Донз авч чадлаа. Юу ямар дамжуул твтэй байлаа зөвчүү. За их ямар зоноо алдсангүй. Will stay with the Broncos. Boy, Take a look. Degenhardt thought there might have been a little contact here. Here we get the three before, all the way from Mongolia. That was as deep as Mongolia, actually. Turnover. Монгол гайл яриад байна. Degenhardt really thinks there's a little bit of touching in there. За энэ дус гоё хамгаалсан юм байна. Broncos off the inbound. They go to Abo, trying to get into the lane. Abo. Space falls away. Martin fighting on the glass. Can't Sambra's get it. Marcus Abo, Williams. aggressive on the drive on Tuesday against Vanguard. Marcus Williams. Гурлуу гаргасан Майк дээр бөмбөг ирсэн, бөмбөг шилжлээ. San Francisco will penetrate and kick. They will find those three-point shooters. Step back. There's a three-point shot. Ордгоо дээ. Another miss for the Dons. They've missed their first two threes. As Rice tries to explode to the hoop. Floats Rice. and scores. Boy, Max Rice looked like he was going to dribble. Max Rice багийн оноо 5 болголоо. За He's kind of perfected Ихэд юм that shot over the last couple of багт years. оноо хэрэгтэй байна да. Ихний 3 минут оноогүй явчлаа. Coming out with a ferocious defensive intensity here. Assistant coach Mike Burns said they were a C+ on the defensive end against Vanguard. They've ratcheted up here in the first opening minutes. Mobo getting a high post touch to the hoop. Soft hands won't go. Newberry fighting. Newberry самбаас үгийг авсан. Here comes a three. Маш гоё дамжуулалт. It's Hawthorne. Hawthorne баяхаа ихний оног авлаа. Майк ассист. Hawthorne, the redshirt junior from Tracy, California. Well, they За ер нь хамгаалтан дээр бол нэлээд алдсан юм байна энэ шиг. close to being open. It's going up. They're playing the statistics. Би хаавал ерөөсө дутуу юм алгуу. Сан Францискогийн хувьд. Энэ дээр нь зай өгчлөө. Үу шилдэг юм байна. How about that for the 7th year forward for Boise State? Cans the triple. Broncos up 5. За эдгээр харшлуулсан байгаа шүү. Sorry. This is Hawthorne. Switches with Newberry. More space. Дахиад 3-аас оожгаад орцоо. Oh, Coach Burns is not going to be happy defensively with that possession. Яг тэр цэг дээрээс 2 удаа 3-аас хийчлээ Dons. That's back-to-back open threes
for the Dons, who are right back in it. Rice cuts and Martin throws it away. No tip. Boise State up by 2. Broncos stroking it from the outside early. Team Broncos гээд хөлгүүдтэй адилхан нэртэй баг. Arena, Leonard Berry, Brian King with you as Boise State is out to the early advantage. Head coach Leon Rice. За эсрэг багийн насжуулагч Leon Rice 14-р төлрөлд Broncos-ыг тасгалж болж байгаа. 21-с 22-ны үлрэлт бүсийнх шилдэг тасч өгч болсон юм байна. Mountain West гэдэг бүс тариалагддаг. His entire staff right now really is about as good as you can get anywhere in the country. They are deep and experienced and kids like him. They're good recruiters. He's done a fantastic job. And, you know, Extra Mile Arena, it's not an easy place to play, Leonard. It's been there for 30+ years, and it's still excellent for college basketball. It's a great venue. Of course, hosted the За, таван сонирхолтой эхэлж байна. Ер нь бол их баг оноо авсан эхэлж байна. Майк дамжуултаа алдчихлаа. 2 удаа бөмбөг алдаад эхэлчлээ шүү. Энхий од маань 8-6 I believe early. Looks like they'll get to their 25 attempts. Boise State's already hit 2 of 3. They went 3 of 26 on Tuesday against Vanguard. Abo low post action. He excels down here. Тодорович гараад ирсэн байна. Oh, hard to stop. Hard to stop. How do you guard that? 6-7-25 banging on the low block for Boise State. This is Newberry. Newberry, Mike. 3 дээр шидсэнгөө сайн хамгаалж байна да Boise State. Санхиод өөрөө л нэг юм гаргаж ирэхгүй болохгүй нэ. Довтлох нь 10 секунд. A little short for the 5 but very бөмбөг алдаад өгсөн. Launches one that'll sail over. Хүнэн нэг Австрал залуу шидсэн ир боллоо. Abo slows things up. Boise State's a little more patient here. Couple extra passes maybe. Boise State-ийн довтлогоо маш сайн хамгаалаад Тодорович самбраас бөмбөг авсан. Инхүлгийн гарт бөмбөг ирлээ. За одоо нэг юм болох хэрэгтэй байна да. Дараалж бөмбөгүүдээ алдчих гад л ирнэ. Яг нэг тийм үргэлжилсэн амжилттай довтлогоо болж өгөхгүйгээд за энэ дээр алдаа гарлаа. Блок сэрх мэйс гэсэн бирүүн яваал орчлоо л доо. To have a guy like Stanley in the lane who can rotate over and contest shots. That was 99% of a great play. Just got him a little bit afterwards. So the true freshman Ryan Beasley at the line. Just a 5'11" guard out of San Ramon, California. Ryan Beasley. Чөлөө шидэлтэй амжилттай болгосон. In the 21-22 season when he was named the Tri-Valley Player of the Year. Well, clearly he knows how to make baskets, and it doesn't matter if it's high school or NAIA, Division I, NBA. When you know how to make baskets, you don't forget how to make baskets. За хоёулын амжилттай болгосон шүү. His ability to get to the line, to pick up 2, makes them both. In a 2-point contest as Jace Whiting has come in.
to run the point for Boise State. Бөмбөгийг тасалсан алдаа цэвэрхэн байх төгсөндөө саячир. Well, Boise State will have the opportunity to go to the bench often and early. They're very didn't have luxury last year, but they do this year. And I think a lot of this is going to, these first 4 or 5 games might be just trying to find the fit of who should play and when should they play. За энд бол урд нь ерөөсөө ямар ч туслах хамгаалагч байсангүй Rice. Маш амархан байдлаар 2 авчлаа. Донсын хамгаалт асуудалтай байна. Beasley бөмбөг алдсан. Энхий удмаа суудсан байна. Сая явцсан. Хоёр удаа бөмбөг алдаад жоохон тийм сандарч эхлүүлээ тоглолтыг. Шидэлтэй нэг алдсан, нэг ассист өгсөн. Тиймэрхүү үед бол бас тасчуулагч нар завсарлага авч суулгаад нэг жоохон эмоцийг нь дарж байгаа буцаагаад гарах юм да. Kurt Rambis comparisons for Andrew Meadow before the opener on Tuesday. You can see it a little bit. Long hair. This is Williams, a former Mountain West Freshman of the Year. When he played at Wyoming, he's into the paint. Гоё дамжуулалт. That's another shot. Хүн нэрэн амархан юм алдлаа сая. 12-8. Гураваас Marcus Williams-ийн шийдэлт унсаа. Freshman of the year was at Wyoming in the Mountain West. He's been here before. There's a thing or two about playing Boise State, of course. Then transferred to Texas A&M before arriving on the hilltop in San Francisco. Whiting has to get the ball up. Stanley wants to get to the rim. He uses that big frame. тоглолтдоо Stanley гэдэг юм. If you're going to have to defend him 25 feet away from the basket, it's going going to be a tough job. One of the exciting things about Omar Stanley's ability to put the ball on the floor from the outside, create his own path. Another turnover. The sixth by San Francisco is Whiting. Euro steps. Ирүүлээд тасалсан шүү Ryan Beasley. Be a little patient. You got guys coming. За Күнний гараас бөмбөгийг аваа. Энэ бүр бөмбөгөө алдаа л. That's deep. Шидэлт унсангүй. Meadow going up for it. Meadow алдаа. Great play by the freshman using his body size to leverage some space. Yeah, we'll get another look at that. Good look here by Whiting. Meadows goes up with just a big, strong catch. Сайн сүүлийн цагч юу н одоо ч гэсэн ер нь спортын бүтэн сайнны шүн ер нь бол амар юм аа нэрээ. Хүлэмгийн бүхлийг явчихж байгаа юм. Америкт NFL, Сакс, NBA, хоккей, NHL 3 зэрэг явчихж байгаа юм. Талбай дэс дээр ATP-ийн финал эхэлчихэж байгаа юм. За тэгээ NCAA мэдээж. Тэрс унтсангүй. За энэ ч харин гоё стилээ тоглох ч үгүй юу. Нүдний шилтэй өсөө ургуулсан. Задгаа тавьсан. За тэнд бас нэг нөхөр ч 2 наагаар авчлаа. Самбраас авч чадсангүй 16-11. Майк за би түрүү хэлсэн Майкийг нэг жоохон суулгаа гаргаж ирнэ гэсэн. Яг л тэглээд. Энэ дамжуултууд юусоо болохгүй байна. Тэр нүүрний шугам руу ороод хэцүү байдалд өөрсдөө оруулаад тэгэл өгж байгаа дамжуултууд нь эзнээ болохгүй л байгаа даа л да. Mountain West энэ бүсийг яг бүр шууд дамжуулдаг телевизэн юм байна л да. Энэ 25 жилийн өн болж байгаа юм шиг байна. Рекламны үеэр эдэн дуугаа ачиж байгаа шүү.
Early turnovers piling up for San Francisco. Already 7 of them. За 7 удаа багаараа бөмбөг алдчихлаа. San Francisco Dons маань. Хоёр нь манай энхүүлгийн бөмбөг алдалтай байлаа. Well, if they continue with that pace, this is going to be a long afternoon for San Francisco, and it looks like they're trying so hard to penetrate and kick for the three. Энэ бодтол бүр ороод 3 руу гаргах тиймэрхүү юм руу орч. Гэхдээ өөртөө хэцүү байдлаар бол оруулах чадсан юм л да. Step up and hit that one. Had some open looks in the mid-range that have been passed up. Hit a couple of open threes already have the Dons. 16-11 гэхдээ оноо тэгж яхад тасарчаагүй. 7 удаа бөмбөг алдсан гэхэд онооны зүрх бага байна шүү дээ. Bryson Whiting at the guard, Meadow, Staley, RJ King. Ихээ одмын сүүч хамгаалтан дээр өндөр дээр зүрсэн Самбрас Мобо авсан. Good battle. Good battle. Ryan Beasley, ахтоо хоёр Beasley. Aggressiveness on the glass. Very Дүүн fun to байгаа. watch them fight against one another down low. Yeah, good switch by Staley. Мобо шахсан бөмбөг алдчихлаа дахиад 8 удаа бөмбөг алдлаа. Яй. Rice trying to find an option. За хамгаалтан дээр ямар ах нь харъя. Broncos trying to get some motion into their offense. Stanley going up against Junji Wong. Barry Wong гараад ирсэн байгаа. Wong-оос алдаа авчлаа. 6'9". Yeah, we'll get another look again. Stanley's just going to take him down into the block and kind of work his magic with him. You talked about China. This is a San Francisco, a very global team. I mean, you look at this roster, you've got Ukraine, you've got China, you've got Mongolia, you've got Australia. Зэхний жилэгчтэй алдлаа. За сая тайлбарлагч San Francisco Dons ямар их олон улсын тоглогчтой байгааг хэлж байна. Монгол, Австрал, Хятад, Серб, Англи хурцны залуу байсан тэр юусоо харагдахгүй байгаа. Төвийн тоглогч GG юм билээ дээ. Again, I think Coach Rice and his staff is really trying to find out which groups are going to work well together. Now you've got Anderson back in to run the point. RJ King. 17-11 одоо оноог явуулах хэрэгтэй байна. Эхний хагас барыг талдаа орох гэж байна. Яд Hawthorne Marcus Williams Shot clock at 10. Sharon Johnson in the lane puts it Ой орлоо доо. Ихээ од маань эхний оноог авсан. Crafty finish. Really tough. Маш хэцүү байдлаас Too, Leonard. Tough shot to make. 17-13 Not as easy as it looked there for Mike Sharon Johnson. уртаа ашиглалаа да San сая. Francisco just limits the turnovers from here on out. This will be a basketball game. Бөмбөгөл алдмааргүй байна. Going to work in the low post. This is where he makes Маш the сайн break. хамгаалсан. Blocked. Хөдөө бөмбөг авахгүй яасан юм бэ? Дахиад нэг гоё блок. Урдан довтлогоо шилжиж амжих нүг үү? Great defensive Mike possession there from the Williams Dons. төгсөн. Try to turn it into some offense. Williams өөрөө маш гоё орсон. 17-15 болж ойртлоо. Хоёр дараалж амжилтаар Two good довтлоо доо. possessions. Decided not to kick for threes, and they've just taken it to the basket. Turn it into a 2-point game. Broncos' game plan is to really get it into the paint. За энэ хоёр үний тоглолт явцсан шүү. Алдаа байхгүй. Самбрас Саасер But he didn't get the бишээ. call. Beasley, So Ryan Beasley runs it the other way. Marcus Williams 3-аас орсонгөө. Саяны хорцсон болч баг тайм аут авах байсан баха да Boise State. Boy, really four newcomers. Лайв хийгээд байна. Өөт ямар нэгэн байдлаар оюуны өмчийн асуудал юм ирэхгүй л шүү дээ одоогоор. Back cut. Ямар гоё дамжуулт өгчөө. Touches it in off the glass. Харин тийм ээ хэрвээ ямар нэгэн байдлаар оюуны өмчийн асуудал гарч ирвэл юуруу шилжчихнэ буцаад. A stoppage. YouTube болоо Facebook-ээр лайв хийчихнэ. Timeout called by Одоохондоо Boise State хийж л as they take their first of the game and saw that back cut there by Roddy За Anderson. инхи од маань ямар ч байсан оноогоо авсан ассист өгсөн. Одоо багаараа тэд бөмбөг алдмааргүй байна. 8 удаа бөмбөг алдсан гэдэг ч бас айхтар муу үзүүлэлт шүү дээ. Гэхдээ онооны зүрх ердөө 4 хүн байна.
You don't see that very often these days. No, he's really skilled. You know, when he kind of walks out. Boise State-ийн өнгөрсөн удирлын оноо лидер нь бэрхий бол масын тоглохгүй байна л да. Хэрвээ тэр тоглох юм бол бүр игүүтэн л дээ. He's a great addition to the Broncos, and as a number of these kids are. And I think it's a matter for Boise State of just kind of putting it together, finding who fits with who, and where's the chemistry is the best. And but they better figure it out quick. NBA гэж одоо NBA-ийн лиг пассыг худалдаж аваад үзэн дээ. NBA лиг пасс гэж бичээд хайгаад орчихоо. Тэг олон улсын карт хэрэгтэй. Тэгээд бүх тоглолтоо үзчихсэн. Би одоо бас Memphis Clippers-ийн тоглолтыг үзээ л гэж. Williams дахиад 3-аас ондгоо дээ. Зэ хамгаалтан дээр ажиллана да одоо. Pick and roll, blitz хамгаалт хийсэн pick and roll дээр нь close out, switch, дахиад close out, энэ close out заа бол яхааргүй заа өгчлөө. Big shot, and Tyson wasn't able to play in that first game. He Шидтий really байна. wants to get it going. 22-15. Boise State has hit as many threes today in his first half than they hit on Mike, Tuesday Bourwas. throughout the entire night. Hot order шидэл байдаг бай. Newberry байсан байна. Би Newberry hot order хоёрыг дандаа холд юм аа. Яаж ч айгу холоос камер юм аа. 30% Заасан шидгээ зүмэн алдаа ийсэн. Well, I don't think it matters how many they make or miss. They're going to keep shooting them, Leonard. I mean, they are just going to fire away. Foul win against Malik Thomas there. За ETP-ийн финал эхэлсэн. Djokovic өрөөний хоёр эхний сет алцаад. Djokovic авч удаа эхний сетийг. Cisco's team very global, man. It is full of new players and new transfers from all over the country. Oh, Legal screen called against Boise State, and that is one thing to mention as well for Boise State as we look at the illegal screen there against Anderson. Feet Wow. За энэ заслан буруу тавьжээ. But both San Francisco and Boise State teams in conferences that are very good on the basketball scene, well respected across the nation, doing it the same way through the portal. Mike Boise State бөмбөгийг авсан. bringing in 3 big guns through Williams the portal. San төгсөн. Francisco bringing in 5. yeah, and whether you like Williams it or not, that's just the гурав state дээр of the Mike game, right? I mean, it's going to continue to дутлаа happen шидэлт. for a while. Самбраас авч харин чадлаа шүү. It down, finds a teammate. And you look at Charo jumps, who's a За, transfer, Mobo from Довтлооны алдаа биш үү гээл нэг хэд байна. like that. За энэ хүлээ нэг хөлбөр дуудлаа да. Thought it should have been another Switch. non-turnover. Мобо уландор одоо нэг намхан хүнтэл байгаад өгсөнгүү. Formerly at Wyoming. He puts up the contested Дундын shot. зайнаас Shot clock Williams. heroics there from Marcus Их Williams. хэцүү байдлаар хоёроо авлаа. Tough. He's За tough, but he 22-17. knows how to make baskets. Онооны зүрх холдчихгүй л байх хэрэгтэй. San Mike Francisco гоё хамгаалж байна да. last 5 is Abo. Маш гоё хамгаалж байна да. Low. Таслагч төглөө. Waiting to see a signal from an official. It'll stay with Boise State. 7 minutes left to go in this first half. And Tyson Degenhart. 22-17.
San Francisco, Leonard Berry, Brian King with you. Marcus Williams, he's a hooper. Getting to the basket, shooting threes in the mid-range. За тоглолт үргэлжлээд одохгүй Marcus Williams. No, that's right. If you're the home team here, if you're Boise State, Одоогийн байдлаар 7 оноо авч because clearly he knows how to make багийг baskets. хэрэгүүлж байна. He's going to make a lot of them. Моггүй харин одоогийн байдлаар оноо авч чадаагүй байна. 7 points. Тэгвэл Boise State-ийн түүн дээр бол ялангуяа биерхүү хамгаалагчид нь бол сайн хамгаалж чадж байна да. He's a player that knows this gym, played at Wyoming in that 2020-21 бэртэлтэйгээд season where he исэн was the Mountain West энэ Boise State-ийн тоглолт чинь өнөөдөр оролцож байгаа юм шиг тоглолтод. the year after. Юунаас болж Шинээс тоглож байна. Degenhart Tyson Degenhart гэж залуу байна. Well, Boise State's strategy is to try to get Degenhart the ball on the block. За 5 онооны зэрэг Let him create. Just kind of short-handed that. Got it back. Самбаасаа авч чадсангүй Могбо. Padding his stats. Offensive rebound and the two for За Tyson манайхын Degenhart. юм бичгтээ жоохон бодолтой бичин шүү. Үгүй бол би тэгээд одоо сугаасаа хүртэл бандаад явчихна шүү дээ. A little sloppy so far for San Francisco, but Сошиал байдаг соёл идэх юм одоо хадгалан шүү хэдүүлээ. Өөрсдөө орхийг бусад гайхуулахгүй шүү. Degenhart trying to control the tempo. Boise State, they're a little bit biased, of course, but they think he's the best in this conference. Жавжаар ороод ирсэн. Ямар гоё тойруулаа цацчихваа. Baseline drive for Degenhart. Tyson Degenhart, like a little 5'10" guard going in there. First step эхний алхам дээр л хоцроод хурдчлаа да. He'll save that for his highlight film. Put that one on. Яар нөгөө талд Malik Thomas gets to the rack. маш гоё оролт хийлээ. Орон зэрэг ойрхон байлгах хэрэгтэй. Important for this Boise State team to have the kind of season that they want to have. He's got to stay healthy and he's got to shoot the three a little bit better than he did last year. But Жижи Бэрийг тэр түүн харин bigger and better competitor than ерөөсө багтагаа унд байхгүй юм шиг. Мобо бөмбөгийг тасалсан. За дахиад нэг удаа бөмбөг алдлаа. Гурав шидсэн маш сайн close out хийгээд сая инхий удаа маань хамгаалт сайн боллоо. Boy, again, not the cleanest of games so far. Malik Thomas. No. Alta. Nэмэлт. Goes up, but there he is. Offensive foul. Tyson Degenhart. Gosh, we may have to start calling him Batman. I don't know how long he's going to have to keep that mask. Yeah. He just makes plays all over the court. That's an easy one. Just step over, take the charge. Got the scary mask on anyway. He's not. Хараал хэлмээргүй байна. Нэргүүгээд нөхрөө. Болохгүй би одоо бандан шүү. Хүүхдүүдийг үзэж байгаа шүү. Сошиал соёлтой бай. So this is his first action of the season. Нэг л их бусдыг хараасан оркууд гараад ирдэг ингээ гинт. 26-19 боллоо. 7 онооны зэрэг эхний хагасаас 5 минут үлдчихэд байна ердөө. Мобо дахиад бөмбөг тассан. За инхүүлээ одоо. Холбож байна. Өндөр эсрэг гарцсан. Гурваа шидсэн дутлаа. Өнөөдөр үл ихтэй довтлох нь өөрөө бол идэвхтэй байна зүрх. Унахгүй л байна л да шидэлт нь. Degenhart back to the basket. Interesting matchup against Mobo. He spins baseline and Mobo дээр алдаа өгчүү дээ. That's exactly the game plan for Boise State this afternoon. Get it to Degenhart in the block and let him go to work. He's hard to guard down there. And for Tyson Degenhart, first team All-Mountain West a year ago, he did not win the Mountain West Preseason Player of the Year award. That honor instead went to Isaiah Stevens out at Colorado State. But according to plenty of coaches and most of the media members, it was not a very easy decision between the two of them. Interesting. Well, knowing Degenhart, I'm not sure he would care. In fact, I know he doesn't. He cares about his team. He cares about winning. Since Tyson has arrived, Boise State has gone to back-to-back NCAA tournaments, hoping to make it 3 straight for the first time in program history. And with all the new additions they have, that is definitely the expectation as Degenhart misses them both. The Dons, of course, a program trying to get back to the NCAA tournament in just their second season under head coach Chris Gerlufsen. They went to the 2022 tournament, lost to Murray State in the first round. Mobo drives in and Mobo эхний оноо авлаа. 26-21. Jonathan Mobo. Yeah, Mobo's got to touch it more, I think, for San Francisco. I mean, he's
За 5-оноо болж орцсон. Talking to the Boise State coaching staff this week, every single coach Учиртаа шуурах оноо явна гэдэг бол athletic Mobo is and what a matchup nightmare he is going to be. Тоглолтын алдаа. But it's called for a blocking foul. Сая тохон задарч мадраад нэг төрөж байгаа үйлдэл үзүүлэх шиг л болсон. Under 4 to go in the first half. За тайм аут. Онооны дээр орхон байх хэрэгтэй. Leads San Francisco. Leonard Brian King with you. And for Boise State on a 2-minute scoring drought. Probably want to get За энэ нөгөө багийн онооны лидер залуу. Селинээс тоглож байгаа юм өнөөдөр. A year ago, the junior forward in his first game. 21-с 22 оны улирлын freshman of the year болоод бүсийнхээ all team багтсан байна. After the three, after the post move, he just kind of does it all. It takes a charge occasionally once in a while too. He did just miss 2 free throws in a row though, which he's not going to be very happy about. Yeah, did miss both the free throws as Max Rice gets set at the free throw line. And for Boise State, it's not often that your best player is also your best team camaraderie guy, the glue guy. But that's what Tyson Degenhardt is for this team, the communication, the effort, the feel on the floor. It's all improved when he is out there. He's always the one orchestrating those team huddles. And as Rice makes both free throws, he's another one that is very important to this Boise State culture. Williams splits a triple team to get to the rim. Wow, little 1-2-2 soft press there by Boise State. And Williams just took it all to the rim. Unfortunate for him, didn't finish it. Boy, Roddy Anderson is just, you see him right there, number 0. So talented, just needs to kind of slow it down, play within himself. Fortunate it wasn't a turnover. За 28-21 болчих яваад ирсэн чинь. Degenhardt sets up. Хамгаалт. Degenhardt. Хоёр хоног 30 шуулгалаа. За одоо нэр хэрэгтэй байна да. And again, if you can't stop the penetration and you back off him, he'll just step out and hit the 3. Williams дээр алдаа. Remember back last year to the New Mexico game for Boise State on the road in Albuquerque. As we take a look back, Boise State, they ran a 3-point play for Tyson Degenhardt. He was the tallest guy on the floor. To tie the game, Degenhardt hit the 3 to send it to overtime. That's just the type of player he is. Boise State relies on him. Low post, outside, really doesn't matter. No, the ultimate competitor. Гой алдаатай орж штэ end one. Бараг өөрөө ингэ тоосон дээр юм байна дөө. Маркус Уильямс нэцхийг шидэд. Өндрөөсөн ашиглалаа да. Again from Mongolia. Then a transfer from Dayton where he had a great season. Тэднээс шилжиж ирсэн Монгол хөөшүүдээ гэж онцлоод байна да. Одоо энэ өрсөлдөгч багуудын ялангуяа аялан тоглож байгаа үеэр
Телевизүүдийн манай хүнийг сайн мэдгүй тайлбарлагч нар юу гэж ярихын сонсох ерөнхийдөө гоё байдаг. As Coach Rice likes to call it, working. Донсын хоёр тайлбарлагч бол одоо манай хүнийг сайн мэддэг болсон. He just does it with a smile too, right? He just does it Онцгой with a жишээ smile. юм бол хэлэхгүй байх. So Sharam Johns at the line. Чөлөөчд амжилттай 5 дахь хоногоо авлаа. Тэр Улаанбаатар гэж биш Улаанбаатарыг маань. За бүгд тасалцсан. Малик Томас дээр бөмбөг ирсэн. Бөмбөг шилжлээ. Майк төгөхгүй яа суудаж яах юм бэ? Newbury. Williams. Williams гоё биерхүүлтэй. He's moving all around down low, can't finish. Зя самбар тэмцээд бөмбөг авч чадсангүй. Хамгаалах хэрэгтэй. 2.5 to go first half. Майк эсрэг. Явчуу сая. Shot is called off for a foul against Sharam Johns. За энэ хүлээн байна алдаа гаргасан гэж үзлээ. Get another look here. Good entry pass by Rice. I'm not sure I'd do anything else right now except kick it in the post to Stanley and Degenhardt and see what happens. They can't stop that, then you can kick it out and take those jumpers. And both of Degenhardt and Stanley can really pass it out of that low block position. So for Boise State, could create some openings in the passing lanes. Is Stanley first part of a 1-and-1? 1-and-1 гэдэг ихнийхээ алдвал тоол үргэлжилдэг. Хийчүүл хоёр дахь хийдэг. Шийдэх хэрэгтэй болдог. Инсегийн дүрм 12-24 in his first half. Good touch by the big fella. Boise State with a little soft. За 30-24. Burn some time off the shot clock. Maybe get a turnover. Прессинг хамгаалтаас гарах байдлаар хурдан урдан дамжуулаад л явж байна. 2 минут үлдсэн эхний хагас дуусгаад. But good job by Beasley to handle the pressure. Beasley. Get him reset. Wanted to step in that three ball. It'll go to Sharam Johns. Shot clock at 5. 3. Майк өөрөө тогтхойжтэй. He heaves it and it hits rim, which means За буцаагаар хоёр дахь боломжоо гаргаад авсан шүү. Dish off down low. Амар блокнд орлоо сайн. By Max Rice. Here comes Abo. Thomas just too small against those big trees. Rice wanted the catch and shoot. Goes Rice. Don's in transition. Малик Томас. За Майкны хөлбөр дуудсан шүү. Заслаавла. Switch хийсэн. Өөрөө 3-аас шидсэн, дутчаад байна. Шидэлтнэр өдөр яа гарахгүй дутчаад байна гэхдээ 4 удаа 3-ааслаа өөрөө шидлээ. Тоглолтын идэвхтэй байна гэдэг. Сайн шинжилтэй. Тэгээ унах шүү дээ. Унах бол цаг хугацааны асуудал. Одоо нэг хамгаалчид эргүүлээд нэг оноо авчмаар байна. Самбараас авахгүй юм аа. Өнөөдөр самбарт үнэхээр муу байна. Broncos will get another crack at it. 24 хүн авлаа. Тэгтээ онооны зүрх тэгж яхтар холдчихоогүй. Boise State чаар өөрсдөө сайхан бөмбөг алдаад байна уу да? Хоёр баг хоёулаа их бөмбөг алдаж байна өнөөдрийн тоглолтод. Хоёулаа энэ өдрлийн ер нь хамгийн сайн учраануудтайгаа хооронд өрсөлдөж байгаа тоглолттой. Тэгэхээр аргагүй. Broncos stepped out of bounds. And neither team has scored here in the last 2.5 minutes. Don's on a 2-minute, 34-second scoring drought. Boise State no field goals in the last 3. Yeah, it's just got, like I said, the kind of lack of focus. Those last 2 or 3 possessions by Boise State, no crisp cuts, no aggressive passes, nobody, aggressive to the rim. I think we can see the Boise State team there. Everybody's kind of trying to figure out what's going on. Whose ball is it? Official is pointing towards San Francisco. Hope we can get a shot at Coach Rice there, but he's going to ask why. Here's the look at it. Stanley's walking on the Эхний бөмбөг baseline. гэдэг шүүгчний ярилцлаад байгаа юм So байна та. it should be a turnover against the Broncos. And it is
is a turnover by Boise State, along with a San Francisco timeout. So 8th turnover against Boise State, 18 between the two. So we're averaging almost a turnover a minute here in the first half. And like you said, Brian, early season Хоёр багш game for нийлээд San тест амар Francisco, бөмбөг it's the алдаж first байна game да. on the road. Нийлээд бараг 18 Sometimes удаа gotta бөмбөг get алдсан байна гинөө. some of the bugs out. Yeah, you San just gotta Francisco work 10 the удаа kinks бөмбөг out. алдсан And байгаа. again, but like I Ихэнх удаа нэг mentioned удаа earlier, it's бөмбөг about to get алдсан. real very fast for these teams. I mean, Boise's up at Clemson next week, so it's going to get real very fast. Boise State's going to spend 11 days on the East Coast between the Clemson trip and the ESPN За, яг цагаа барьж байгаа л Orlando. So, дуусах үед л нэг time тогтсон zone доо. difference for the Broncos over the majority of the next 2 weeks against some really strong competition. 1 second difference between the game and the shot clock means that Williams can try to hold for the Williams final shot. 8 секунд болсон. See what they draw up here. Бари Вон Wong with 3 30 дээр seconds. суларсан. Beasley, the Floater. floater. Beasley ямар гоё явчваа хөлбөр гоё. Broncos are screaming about it Онооны as зэрүү the 6 та period ямарчсан ends. дуусглаа. Энэ бол тунд ажгүй шүү. Good. Let's get Ер нь another бол odds look. maker-ууд бол нэг Clock's 6-7 in онооны there. Oh yeah, he got it off. илүүг He got it off. So they're calling Boise for State өгсөн байсан. halftime. We'll be back. яг л тэрний дагуу явлаа. Гэтэ 6 оног бол барих бүрэн боломжтой мэдээж. Хоёр баг хоёулаа дэндүү их бөмбөг алдсан юм ахс байлаа. За ингээ бүгдээрээ баачгээд юм айдээд 10 минут бүгдээрээ сайхан брейк авч эргээ уулзцгаая. Окей. For San Francisco, they said that it was not taken in time before the shot clock expired, so it is 32-24 here at the half. Сүүлийн Boise тэр State шийдэлтийг leads San амжаагүй гэж Francisco. We үзсэн got юм a шүү дээ. special treat down here Huh. with us. Tanaka Beard, За, хоёр the унаас цэгт newest 24 inductee болчихлоо. to the Boise State Hall of Fame, joins us. And Tanaka, such an honor, of course, to be immortalized in Boise State history. How does it feel? Feels amazing, very surreal. Like I talked about before, I expected it over some, eventually, but now that we're in the moment, now things are happening. Being back in the gym and being on the campus, it just feels unbelievably surreal. Just like, wow, this is what it is. I almost feel like I'm outside watching it from third person. Well, really proud of you, T. Really proud of you. Hey, give us a little bit on when you left Boise State. What did the next 10 years look like? The next 10 was Italy. Getting my butt kicked for about for 40 minutes a night over there, learning how to play the international game. Finally realizing that some of the things that we learned here, the physicality, the intensity, and things like that, things that are everyday things, became a big part of the whole process. So once we got used to it, it took probably a year and a half to really acclimate to being overseas. Once we got acclimated, things started to really take a tick upward. Had a great trajectory, great career. Really excited about some of the things we were able to do over there as well.
and hopefully this was the kind of the precursor, being here, like I said, learning from guys like Brian, you know, David Lowry, Rich Blythe, those older guys that kind of elbowed us and taught us how to get it done the right way. But got over there and, like I said, had a great time, man, and got a chance to see lots of the world and learn different cultures. Fluent in Spanish, thank goodness. So that was a process. Trust me, it wasn't anything that just happened overnight, but it was fun. And you spent 4 years here at Boise State. Then you spent 16 playing overseas. Right. Then you transitioned into coaching. What's that journey been like, and how much of your prior experiences have you taken and allowed you to become the coach that you are today? Well, I mean, again, we take bits and pieces of information from every different learning experiences in our lives. And just the type of coach that I am now, I believe myself to be a player's coach, but I feel a whole lot more Bobby Dye coming out of me every now and then. Some of those stupid mistakes and stuff like that. It doesn't leave you tonight. It doesn't go. It doesn't go away. It was beaten into us. Man, it was beaten into us. Running these stairs, man. I'm telling you. But again, I just feel like having the experience here, the community here that was behind us from day one, and getting a chance to really represent something that was so much bigger than ourselves, and giving all of us an opportunity to really become a part of this family, this Boise State family. That's great. Great. Tell us a little bit about your family. Family is huge. I got a bunch of kids. Great. Now I'm down to grandkids now, so I'm a grandfather. So no way. I got a couple grandkids now, so now I actually really feel old. It wasn't the basketball stuff that made me feel old, it's the grandkids. So now they're here, and I'm excited about that process and learning and watching them learn and just explore the world and stuff. So it's really fun. So if you're going to give them any advice, I already know what you get. The first thing you've told them is to do what you're do what we say, not what we do. I was going with do what you're told to do, because that's what was beaten into us. Oh, that was automatic. Do what you're told to do. That's it. Don't think. Do what you're told to do. Well, I'm telling you. Absolute pleasure having you here with us, Tanaka. Very much well-deserved. Congratulations on the induction into the Boise State Hall of Fame. Boise State leads San Francisco at the break. We'll be back with more. For San Francisco, three-point shooting is the philosophy. Made 3 of 14 from the outside. Did the Dons. It kept them in the game, but they're going to need a lot better. Yeah, the game clearly going toward Boise State's direction, but two things need to change really quick. San Francisco Dons аюул бөмбөг алдсан. Knock down some threes.
right? Дараад нь Boise State ялгаагүй маш их бөмбөг алдсан. Certainly can. 11 turnovers for Тэгээ the шийдэл Dons, тунхаа just байсан. 6 Инхий од маань 4 удаа 3-аар Boise шийдсэн. State, so the Broncos not Нэг нь ч necessarily унаагүй. capitalizing either. Алдаатай нэг гоё оролт That хийж. could certainly change in that second half, but San Сүүлдээ 3 Francisco's оноо авсан. three-point shooting 5 оноотой is явж going байгаа. to be the biggest Тоглосон key минутаараа for them багаа in тэргүүллээ. half number two. We've got Алдааны more асуудалд coming ороогүй from ганцхан Extra Mile алдаатай Arena сайн зүйл after нэг this. үйл тэр. За сул зүйлгүй самбартаа өнөөдөр багаараа ерөн жоохон муу байна. Тэгээ өслөгчд нь өөрсдөө бас тийм сайн гоо учраас онооны зүрх айгүй байна л да. Тэрнээс биш 10 удаа бөмбөгөө алдаад ингэж муу шидэж байгаа үед бол онооны зүрх 20 гарч бүртэл боломжтой ш. Тэгэхэд 8 онооны зүрх гэдэг бол бүрэн боломж байна. Хоёрдугаар агт гайгүй гараад ирэх байлгүй дээ. Бүгдээ дэмжил үзэн дээ. San Francisco. You see the halftime stats there. Things started to slow down for both teams offensively. Scoring droughts happening for both the Dons and the Broncos at the end of the half. Yeah, first game jitters, right? Not as smooth, not as crisp as you'd like it. San Fran didn't shoot it very well, 21% from the three-point line. That may change in the second half. It certainly may. Boise State didn't score for the last 2:25. The Dons, with the shot wiped off, didn't score for the last 3 minutes. We've got the second half coming up when we come back.
At the half here in Boise at Extra Mile Arena, it's Boise State playing their second home game of the season. San Francisco in their third game of the year, first on the road, and Marcus Williams, familiar in this gym. He was a Mountain West Freshman of the Year. As you look at the comparison between the two, both of them starting more than 20 games in their freshman campaigns for their respective teams. Williams did it at Wyoming, and he scored 14.8 points per game. Those 4.3 assists were fourth in the Mountain West. The scoring for Williams was actually 8th in the country among freshmen. He was a huge provider for the Cowboys in that season. Meanwhile, Degenhart named the Mountain West Player of the year after, as you look at the non-conference schedule for Boise State, taking down Vanguard in their first game on Tuesday. A lot of road trips coming up for the Broncos. 4 neutral site games in a row for Boise State after they go play at Clemson next Sunday. Virginia Tech, the winner of VCU or Iowa State, or the loser, depending on what happens for Boise State against Va Tech. And then a to-be-decided game that could be any of these 4. Florida Atlantic, Butler, Penn State, Texas A&M. All of those are teams that you want to play if you want to make a statement win going into conference. Yeah, Leonard, like we talked about earlier, it gets real. Like right now, it gets real right now. Maybe starting with this second half, because I mean, here we go on the road, big road trip. A lot of new players for Boise State, right? A lot of guys to kind of work into the system. But hey, what a great challenge for Coach Rice's staff. Bronco coaching staff, they talked about it before the Vanguard game. The selection committee for the NCAA has made it very clear. If you play quality players, you are going to have a chance on Selection Sunday to be potentially an at-large bid, regardless of what happens in your conference tournament. And that's the philosophy that Boise State has looked forward to. Эцгийн плей-офф орохын тулд ер нь бол мэдээж бүсийг авраг болох юм уу шууд ихийг авна. Тэгэл хоёр торох хэрэгтэй да. 8 of their next 12 opponents are inside the top 100 of the Ken Palm rankings. Yeah, and of course there's a lot of basketball. Ихөөд юм байгаа багийн хувьд do get there and you haven't played these quality teams. Let's forget the West Coast бүст багтж байгаа. Тэгээд Гонзагагийн сургууль physical basketball team because you're getting no cup. Орох магадлал хамгийн өндөртөө гэж яригдж байгаа. Араас нь Saint Mary's сургууль хоёр торох магадлалтай гэж ярьж байгаа. Тэгэхээр Boise State биш. Инхиодын баяг ер нь бол бүсийнхаа хурд бичгтэн гэсэн үдсэн хамгийн өссөн байлээ. Нийтдээ одоо 362 их сургууль байгаа шүү дээ. Энэ дивизионд чинь Эрд ямар зэрэг мэдлэгдсэн байлээ. Boise State бол тэр нэг ямар юу илээ. Би нэрийг мартчихлаа. Коллежийн саксыг анализ хийгээддэг. Нэг юу байгаа? Сайт байгаа. Тэр бол бүх одоо багийн ранк гаргасан байсан. За ямар ч 2 оноогоо авсан шүү San Francisco. He's got a really good post game. We saw it earlier. Couple of fakes. And he kicks the ball out of bounds. Хөлөөс мөн гарлаа. Самартаа бол үнэхээр Boise State илүү их чинь ер нь бол хараад хаад. Энэ төртөл илүү ихлээ. За 6 оны зурвалж ойртсон. Инхиодын элип явах хөлбөр байна уу та сая ер нь баг. Саяны ингээл голоор нь орчмоор байгаа юм л да. Яг гой зай гарсан гэхдээ өөрөө илүү ухаад шийдвэр гаргалаа. Мобо эхний оноогоо авлаа. Мобог ч ассистент хангандаа хангана. Cam Martin out front didn't get a ton of minutes in the first half, but again they're so deep. Гурваас яа. Яг оноо өртөд ихсэн чинь унагчлаа шүү. When Max Rice gets his feet set and his shoulders square, he doesn't. Бүсийн аваргаад энэ өөр бүсийнхээ тоглолтууд бол тоологдохгүй. Хамаагүй. Degenhart, another catch and shoot. Tyson Degenhart. Again, feet set, shoulders square. It's just a little layup for him. He's got to be one of the best catch and shoot Degenhart-ийн нөгөөх шийдсэн threats on the West Coast.
За 4 хонооны зэрэг байсан чи 10 болчихлоо шүү. 2 удаа гороос игээд. Гоё гаргалаа да. Маш гоё дамжуултыг өгсөн сая. Newberry 3-аас. That stops a 6-0 Boise State За run. 7 хонооны зэрэг. 7-point game. It is Rice сая 2 дараалал 3-аас хийсэн San Francisco here early as we took our first break of the second half. За 2 дахь хэсэр нэлээд хоёр багийн тоглогчдын биеийг тавьирцсан гоё гарч ирж байна л да. За тоглол руу үргэлжлээ. Дууны ач байна. Цаанаас л байхгүй болсон юм шиг байна дуун. За хамгаалж чадсан шүү. Амжилттай хамгаалж чаддаа. 38-31 байгаа. За их одны хөлбөр дуудана. Ер нь их одор бөмбөг өчглөр нэг хөлбөр дуудагдаж яваад байгааг зарж байгаа бох та нар. Certainly woke up a little bit coming out of that break. We'll see how it carries on throughout this half. As Sharov jumps, gets stopped on the baseline. Ий бөмбөг алдсан шүү. 13th turnover against Дэгнхартын сайн хамгаалт байлаа. Өөрөөс нь бөмбөг гарцсан уу? Үгүй байна. A lot of contact on the penetration. Roddy Anderson really a lot of talent. Өөрөөс нь гарцсан биш дээ. On one of them. Заалтаж өгөх бол яах. Баян галдаад байхгүй бол. Эвлэрэн дээ. Зүгээр би ирэх юм аа дэг нарт бол. Хаалтанд орцсон. Алдаа. Newberry got that. That's a good job of Martin just lowering the shoulder and forcing the contact. Again, he's sneaky athletic. You know, you kind of look at big 6'10", big 6'11", slow guy. He's just not that way. He's pretty crafty with the basketball. He'll knock down a three if you don't guard him. And a great passer. Дэгэн харт нь өнөрний мастай байгаа бол нүүрэндээ бэртэл авсан юм болов хамрандаа ч юм уу. See big difference. Feet weren't set, shoulders were square. That's a lower probability for Max, but эхний тоглолтод тоглолтын шилдэг байсан л да. Мобол тэгт өөрчлөгчт нь түүнийг барах өндөр амтан байгаагүй л да. Одоо бол шал өөрчлөж гараад ирлээ. Ингээл ер нь чангарна л да багууд.
this has got a lot of people Beasley. who really want to have the Williams ball in байна. their hand. Newberry explodes to the rim, loses Newberry. the ball, but he'll still score. Бөмбөг алдаад буцааж аваад довтлоо хоёр нь авчлаа. 38-33 5-0. San Francisco Ингээ ойрхон байгаад doing a хэрэгтэй. nice job of just hanging around. And you know, when you're on the road, that's kind of all we want to do sometimes. If you can hang around, it can get a little dicey towards the end. Тэгнхаарт Rice төгсөн. Rice-ийн тэр хоёр Bravo, great space. тоглолтыг хөрчлөө хийсэн да. They're losing the turnover battle by 5. They're shooting 27% from 3, and they're down by just 5. За Донзын довтлогоо. Right. With Boise State Mike. shooting 60% from the Mobo. three-point line. A lot of teams would be getting ran out of the gym with those type of numbers, but goes to show you how strong this Williams. Dons team is. Ой дамжуулалттай дуан. Williams and Hawthorne team up for 2 with a free throw За coming. саяныхад үнэхээр хөлбөр нь юм байсан юм уу? Яг тэр нэг хэсэг гар зартаа хоорондоо бөөндөө бужигнуулж хагаад хойгуур нь ирж орж ирж байгаа нөхрийг анзаарахгүй болгож байгаа довтолчлоо. Тэр тохиолдлоор тийм болчихгүй юу? 3 хонооны дөр болж ойртлоо. Points, 5 rebounds for Rice, and the 6-year guard does a lot of great things for this Bronco program. He really does. He's come such a long way from being, you know, that young freshman out of Bishop Kelly High School, but his game has evolved from just a stationary shooter to much more. He can hurt you a lot of different ways. He's physical. He can get rebounds. He'll take a charge, and Max Rice will be an important component to this Bronco run this year. Speaking of runs, it's 7-0 for the Dons in the last 2.5 minutes, trying to make it 8 with a free throw. Here is Hawthorne. He converts. 8-0 run for the visitors. За 2 хонооны зүрх болж Coming орцсон. right back and applying some full court pressure here against Boise State. Эдийн өнөөдөр жоохон ядруу байна. Ягаад гэвэл шүнжин унтаагүй, ерөөс унтаагүй явж шүнжин үлэм үгүзээд. 10 seconds off that clock. That wow, almost was a turnover by Сайн нэг юм мэдэж нэг хүн болж явж байна л да. Now at 15, now they can't run what they wanted to run. За одоо хамгаалт. Rice back cuts, switches hands, Max Rice. Төгсөн хамгаалт маш гоё болсон шүү. Ингээ самбараасаа авмаар байгаа байхгүй юу? Phenomenal for the Boise native. Rice-ын довтлогон дээр сая бол үнэхээр гоё хамгаалсан нөхөж. Энд дээр бол хоцорсон шүү дээ Williams. Great take, unfortunate. Тэгээ энэ самбараас л авмаар байгаа юм л да. Nobody fell down on him as he's laying down there on the court. Марковски гэдэг нөгөө Reset to 20. нэг өндөр нөхөр баг шүү дээ. Тэрийг оруулж ирдэг юм уу яадаг One of the things болохгүй. that we talked about with Nick Duncan on Tuesday's broadcast. Мобо дээр алдаа өгнөөс Мобо гараас нь зурчлаа. From the play, but Өдөг нь харт as дээр Max алдаа. Rice has progressed in his Boise State Энэ career, реклам ч тэгээ та нар үзэж байгаа улсаас л хамаарна шүү дээ. every single year, and that has really changed Би how одоо he эндээс plays his реклам game явуулахын and хэлээ opened up a тийм lot of байхгүй things шүү. for the Boise State offense. Реклам явуул явах техникээс суурш нь It's really хүлээгээл amazing гүйжил what he's үзэн been ш. able to do. I mean, he's been here a while. Манай Шинжланд бол реклам бол амар их явдаг шүү. Үзхийн арга But, байхгүй. he's become just a critical component of the Үнэхээр success of this program. Stanley. За энэ гоё хамгаалцсан. Стадисээ нүрийн шугмэгчүү. It'll go back to the Dons,
And a chance to tie or take the lead. За одоо бүр тэнцвүүлэх боломж гарлаа, илүүж гарах боломж гарлаа. Well, you know that baseline doesn't move. It's always in the same place. So that's just it's unacceptable really. Williams. Дундын занаас тохон дээрээс гой шидсэндээ олон даанч дутчлаа да. За шилжилтэнд хамгаалалт амжилттай шилжиж чадсан шүү. Алдаа. За Дэгнхарт энэ боёхоо яхахгүй лидер нүү юм байна. Putting his shoulder down. He was going to go try to get a layup there. Гэтэ ер нь бол та нарын айдсыг үзчихвэл болно. Надад бас нэг $1 өгөх юм билээ шүү YouTube чи хоёр. YouTuber чи мөнгө олдсон гэсэн шүү. Айд майд үзчихээвэл болно зүгээр юм билээ шүү. Манай суугийг дэмжиж байгаа хэлбэр болох юм билээ шүү. За энэ дахиад амжилттай хамгаалцсан. За одоо ямар хөлбөр явах нь гарыг? Энэ хөлөө дээр бөмбөг ирлээ дээ. Хүнэн заслан давсан Майк Уолн суларцсан нар өгсөнгөө. Малик Томас байсан сая. Нэг үед хэдэн алдаа ингэсэн юм баггүй. За энэ дээр гоё орлоо. Boy, good strong move by Bir хүч залуу юм байна. За 4 онооны зэрэг. Хоорн хөлбөр явж ийн ивэр гэдэг энийг бол. За ингээл дахиад араар нэг нь хичиж орж ийн. Алдаа авч чадсан. Энэ нэг хөлбөр бол ер нь амжилттай болоод байна шүү. Мөхтөрнхийн орж ирлээ дээ. Сая бол Бизли гоё орж ирлээ. Даач дамжуулт арай л дээгүүр явчих. Ойгоод. За энэ нөгөө хуучны стил имижтэй нөхөр ороод ирсэн. Бөмбөг алдах гэж юм бас л. What a good guy to learn from, right? Yeah, saying damжуулт. Болсонгүй. Every day. Andrew Meadows is going to have a great career at Boise State. A lot of hype around the star prospect out of Santa. Subscribe дараагүй хүмүүс юу? Subscribe дараарай. Ранк маань маргааш орно. За энэ хүлээ маань зорчлоо хамгаалтан дээр. 42-36. Шидэлт алдахаас илүү хамгаалтан дээр алдаа гаргах л илүү хортой. Ер нь бол тасчуулагч бол тиймэрхүү юм илүү харна. Хоёрдугаараас эхлээд 7 минут өнгөрлөө. Ямар ч үсэн онооны зүрэг ойртуулж чадсан. On Stanley instead, rather. I was going to say, watching the replay, it certainly looked like the foul on Stanley rather than Rice. Тодорович ороод ирлээ. Өнөөдөр ер нь нэг тоглосонгүй Тодорович. Өмнөх хоёр тоглолтын дээр чинь гарч ирэл холын зэнээс яагаал эргэлцэхгүй шидээл унгаал ер нь нэлээд идэвхтэй байгаад байсан. Сэтгэл зүйн тулаанчтай сагсан өмгч ер нь тэгээд ямар гоё зангаа самбардаа дунгавдаа. 42-38. Яг энэ нэг хуураа зангаад нэг зогсдог энэ бол ерөөс үндсэн тоглох нь болчиход байгаа. Энэ хүлээгийн алдаа. Boy, you're just, if you're a Boise State fan, you just feel fortunate that they're not shooting well from behind the arc. San Francisco, I mean, this would be a whole different score. Would indeed. 4 of 16 Inside for the was, Johns, 5 of 9 for Boise State. Of course, Boise State went through their 3-point woes on Tuesday against Vanguard. That was not what the Broncos were. Дөрөвс дэш болчихлоор шиддэг үед нь алдаа гаргачих юм бол нэг шидэд алдуул тоглолт үргэлжлээд хоёр дахь ижил хоёр дахь шид хэрэгтэй болно. 5-аас дэш үлээ болчвол шидэлтэй алдаа болоо явчихдаг лөө. За энэ шидэлтэй алдсан. За одоо нэг оноо авчулж юу дахиад ойртол. Ойрхон л байх хэрэгтэй байна да. Минд хоёроо харахгүй шүү. Хараж байгаа хүмүүсийг байх шууд бандаад явдаг шүү. Анхааруулчих. Алтруу нэг нөхрийг бандсан байгаа.
гоё боловсон змээр байна. Хүүхдүүдийг үзэж байгаа учраас. Ямар хэцүү байдлаас давтлаад хийх төгчлөө Малик Томас донсонгүй. Rice энэ Rice-ийн шийдэлт бол эвгүй юм билээ шүү. Хоцорцоо мобо хамгаалтан дээр. Яа харахгүй хоцорцсон. За 6 онооны зөрөө. Малик Томас дээр харин алдаа гарлаа. Big collision down under the hoop leads to a Boise State foul. Free throws coming. Whiting picks up the foul. Энэ цай бол яа харахгүй хоцорцсон. Нөхөж хамгаалах гад туслах гад мань хүнийж бурууч нэг байхгүй л дээ мобогийн буруу бол. The second half, Boise State has the lead over San Francisco. За онооны зөрөө 6 болцсон байгаа. Making it close, but Brian, they just cannot seem to close. Энэ 2000 юу өгч байгаа юм надад. Хооноо тэр 2000 вон толж байгаа юм. Яаж ингэж юм бэ та нар? Энэ YouTube-ийг мөнгөтэй их уяалаа энэ тий. Бас чутаан шиг байгаа маа. YouTube руу бол удаагүй нөө эдийн. Нэг сар л болж. On the Mountain West Network and KTVB, and for Boise State, I mean, over the past 2 seasons, how many times have they gotten into those grinded out Бараг мянган хүн үзэж шít. Янз бүрээс лээ. Бүгд тэр хаанаас гэдгийг нэрээр дахиад нэг биччихэж хаанаас хүмүүс үзэж байна. Дэлхийн өнцөг болон бүрт монголчууд байна да. Европын орнуудын хувьд бол өнөөдрийн тоглолтын цаг бол гоё таарч байгаа. Оройныхон цаг уу. О бас тэгж мөнгө төрөг авч болд юм уу те? Donation авд юм уу? Аач мар тиймэрхүү юм да ойлгодог болчихвох уу? Дархан Чех, Беларусь, тэр ингээд монголчууд байна хэвээр хаасааг байгаа юм да хараа. Үгүй нэр ястаны дэлхийг эзэлсэн ард түмэн гэдэг шиг л. Оо за ястаа хаасааг байгаа юм байна. Хоёр жилийн жилдээ алдчихлаа. Гэхдээ буцаагаад бөмбөө авцсан шүү мобо. Беларусь ясыг байгаа юм те. Тэр Беларусээс олон хүмүүс бичиж шүү дээ. Америк ч одоо бас яг гоё амралтын өдөр. Өдөөс хойш болцсон юм байна уу цаг нь? Пай. Манай улаан бол надад $10 өгч байгаа юм уу? Мобо slam dunk 44-31. Ингээд хүмүүс мөнгө өгöd байгаад хүмүүс нөгөө тайлбар хийдэг e-спортын нөхдүүд чинь тэгээд юм бишэд идэм шүү дээ. Ягаар игэр гэдэг лээ. Одоо ойлголоо. Баярлалаа л одоо. Чи Америкт байгаад байна уу? Их хүлээгийн тоглолтыг үзээд
үзээд аюу гой сураг мураг авсан байл шүү дээ. За энэ тэр буцаагаа алдчихлаа. 46-41 боллоо. Certainly wouldn't want anyone to be confused. Jonathan Mobo is not just a rim run type of guy. He is a guy that the whole offense can flow through if the За 5 оноо нэзрөө. Майк тэр бомбыг ирсэн. Өөрөө дуудаж байгаад авч ийн сая бүр. За ямар хөлбөр явахыг харъя. Гоё орлоо доо. Майк бол үнэхээр өөрийнхөө энэ нэг гоё дундын зай шидэлтэй мэдэрсэн байна. Дээрээс нь өндөр учраас тогтож байгаа л дээш нь хөргөө ажиж чинь. Шидэлт өнөөдөр бол холын зайн нь унахгүйсэн ч гэсэн 2 онооны довтлохнууд нь маш гоё байна да. Янзтай. Энэ тэр хинийх нь алдаа бай Майк болон блок хийх шиг болсон. Дэгнэ харт ирээсөө бөмбөгөө нэг ороход л ирээсөө. Үнэхээр мунаг нөхөр юм аа тэр. Тэгээ яг энэ хоёр алхамтай яг удаан болгоо хийж байгаа. Энэ бол одоо нөгөө туршлага гэдэг зүйлийн маш том даваа таланда. За жамууха баярлалаа. Одоо болно. Мөнгө өөртөө зориул. Би дараа нь нэг одоо энэ ингээд өгсөн мөнгөнд би тэгээ яаж авах юм? Яа гэм бол та тэр мөрийг учир нь олон доо. Сарын өмнө ютубер болсон хөө уучлаарай. Зарим минутын сайн мэдэхгүй байгаа шүү. Ямар ч үс нэг $120-30 над ютубээс өгөх линк гэсэн шүү дээ. Everyone committed. Цамцаа тайлд юм уу те? Яа ютуберүүд цамцаа тайлд юм уу? За 5 онооны зөрөө буцаад болчлоо. Мобо. Ихе бод маань бараг суусангүй дээ энэ хоёр дуурайгс дээр. Давхар хамгаалт ирсэн. Мобо ямар гоё эргэж ороод доош нь нэг зангаж өгөөд өөрөө хойшоо өсрээд их хэцүү байдлаас довтлсон 2 оноо авч чадлаа. За 3 онооны зөрүү. Энэ бол маш сайн үзэж байгаа шинжүү манайхаа. Энийг ойлгох хэрэгтэй шүү. Энэ эсрэг баг нь илүү хүчтэй баг шүү. Энсгийн турнаментод орсон баг, ордог баг. Ер нь бол бүсийнхаа бараг 2-оор эсвэл нэгээр одоо гардаг ийм баг байгаа. Өнгөрсөн улирал одоо өөрийнхөө тэр юуны энсгийн турнамент чинь ороод 4 хэсэгт бас хуваагдана л да. Нэг өсөндөө бол 64 баг чинь. Тэгээд яг тэр өөрийнхөө хэсгийн бол ранкаар бол бүр 10-т бичигдсэн байгаа Boise State бол. Гэтэ эхний шатанд хожигдсон. Тэгэхээр Boise State-тэй ийм сайн тоглоно гэдэг бол энэ бол маш сайн шинж шүү. Ялангуяа хамгаалтан дээр одоо бол нэлээд учраа болоод ойлголцоод за сая бол маш гоё хашлаа. Тодоровичийн хөө хоёр хоёулаа. Сая хашиж байгаа таяр одоо анзаарсан бол бөмбөр рүү харахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө хүн рүү харж байгаа байхгүй. Тэгээ хүнээ хашаад тэгээ ойсон бөмбөгийг өөр дээр амархан байдлаар авахыг хэлж байна да. За энэ Уильямсийн довтлох амжилттай болчлоо. Тэг Boise State-ийн нэр нь Broncos хүлгүүд. Онгын зэнэ шидсэн. Сая бол ягарахгүй пик н рол маш амжилттай боллоо. Хоёр үний хооронд ягарахгүй алцсан жил да хамгаалагч бол. Хэрвээ сая энэ шидэж байгаа өндөр очсон бол тэгээд доошоо өгөөд бас л 2 оноо болчих байсан ялгаа байхгүй. Newberry эргэж ягаад бөмбөг алдах төгсөн. Мобо алдаатай дуан Мобогийн тоглолт 2 дуурайгаас орж ийн доо. Эхний хагас бараг 1 ч оноо аваагүй шүү дээ Мобо маань. Just getting it done in a really quiet way. I mean, it looked like Boise State had the chance to get. Момо баярлалаа. Момоос момо юм уу баярлалаа. Юу гэж NBA-ийн тоглолт ингэж болж байд. Жинк оюуны зөвч оюуны өвч ягаад тэгээ алуулаа шүү дээ. Дахиж хизээч YouTube руу бүр орох хэрэг асуулах байлгүй. Энийг ч гэсэн би ингэж хийж болохгүй шүү дээ. Би ч одоо бас нэгсэндээ булгаа хийж ийн л гэсэн. За нэмэлт дээр алдчихлаа. 3 онооны зөрүү. Хамгаалт сайн болцсон. Майк хамгаалт гоё болцсон. За тэр цаагаар орж иж байгаа нөхрийг харах хэрэгтэй.
3-аас шидүүлчлээ. Самбраас аавна. Сая. Тодорович сая аг богмор хашна гэд бүр аваад тэврэг үүчгүй яач юу. Тэр Тодорович өнөөдөр ер нь жоохон тарахсан байна авархи. NBA бол ер нь лиг пасс гэдэг юмар таад аваад үзчих хэрэгтэй дээ. Тэгээд хамгийн амар юм бол тэр тодорхой хэмжээний нөгөө төлбөрийн төлөө л лиг пассаар бүх тоглолтоо үзчихнэ. Хураагаад үзчихнэ. Хата хаяа нэг NBA-г үзье гэвэл мөнгө төлөхгүй үзье гэвэл тэгэл байгаа улсынхаа телевизээр л үзэн дээ. За тэр линк миг байдаг нэг стрим тиймэрхүү сайтууд бол зөндөө байгаа. Би бол эднэр үзэх маш дурггүй. Тэгээ байн гацаад ер нь их лайтай байдаг шүү дээ. Хоёр дахь алдсан шүү. За 4 онооны зөрөө. Нэг дээр нь гарчмаар л байна да. Одоо нэг хоёр дараалж амжлаад автлаад тийм ээ. Ихе од маань суухгүй нөө. Ихе од 3 руу гаргасан. Уильямс 3-аас. Яа сайн гонцсон бол нэрээ. Яа. Boy, that one made you nervous if you're a Boise State fan because that kid can make buckets. 7 points for him on just 3 of 10 shooting. He's had За одоо хамгаалах хэрэгтэй шүү. Одоо оноо хамаагүй олдож болохгүй шүү. That's going to be a double dribble. Яа, маш сайн хамгаалцсан. Ихе одоо ямар гой нөхөж орж ирсэн. Шууд давхар хамгаалтанд ороод Stanley. Хоёр залчгүй яач вэ сая. Австрид бас олон монголчууд байдаг. Тэ Шведэд бас олон монголчууд байгаа хаа. Бөмбөгөө нөхөж авж байгаа л тоглолтыг угаасаа хайруулаа удирдах гинөө. Манай хүн бол үнэхээр өнөөдөр агуулгын дээрээс нь ерөөс тасчлах суулгахгүй шүү дээ. Энд чинь үнэхээр ихе бод байх ёстой гэдэг юм гоё юм. Агуулгын хамгийн чухал нэг юм байна шүү дээ. Яг хөө манайхан бол үзэгчд бол статистик хараад гоё оноо аваач өөрөө довтлооч гэх их олон янзаар олон юмуд хүсдэг. Тэгтээ Майкл Jordan NC-д 20 оноо дунчлаагүй шүү дээ гэл хэлчмээр байд юм дөө би. Тэр NC бол тэгж айхтрих олон оноо дунчлах аргагүй тийм лиг шүү дээ. 20-с илүү оноо дунчлсан тоглогч нар ер нь ховор шүү. Тэгээд эсвэл бүр нэг айхтар дөрөөр бурхангүй газрын бомбон гал зурна гэдэг шиг л тийм л багт. Сул багт очиод од нь олдгүй юм бол тэглээгээд амжилт үзүүлэхгүй л дээ. Хэцүү. Ирландд бас олон байд юм лээ, тий. Унгарт бас байна. Европоор ер нь бол их биш шүү. Австрал бол битүү штэ. Тайванаас ус үзэж байгаа юм байна, тий. Шинэ Зеландаас хүмүүс алгаа. Манай Шинэ Зеланд ч ерөөсөө монголчуудгүй их цөөх монголчуудтай мэлээ. Туркээс үзэж байгаа юм байна бас. Та нар одоо бити яагараа за би зүгээр нэг юм турч үзэх гэж байгаа юм шүү. Намаа харж ийн байна. Доор. Одоо үсгэзгээ янзлуулаад сахалаамаа усж байгаа хүн болж байгаад яг ингээд студ чи гоё юм асч байгаа гоё юм аа заа. Ихөөдийн гоё дамжуулалт байна энэ чинь. Jonathan Mobo with a couple of athletic slams. Yeah, he's getting it going. And if you're a Boise State fan or coach, you don't want to see him. Mobo хоёрдугаар агсан хөр гоё байна да. Got to feel pretty good about where they're at right now. Нэгтгэс үсээ юм те. Japan. Boise State has not been able to. Шинэ бил ганцаараа байгаа хөө. Оо байж. Төмөр үеиг болдгээд. Keeping competitive on the road. That's exactly what the Dons are doing, and it's been maybe a little bit sloppier than you would expect because it's early season, but it has all the makings and feelings of an NC2A tournament game. За прессинг хамгаалт хийгээд эхэлж байна. Boise State. Бүсийн хамгаалттай холиод явж байна. За одоо хувийн хамгаалт руу шилжлээ. 7 минут 30 секунд хугацаа үлдсэн. Бөмбөг алдах төглөөдөө Beasley дундаа болцснуудаа алдаа юу? Яа. Бөмбөг алдахгүй бол нэгсэн хэдэн минут явсан юмсан. Я харахгүй сая бөмбөг алдлаа. Сайн хамгаалсан байна.
And interesting note here so far in the second half. За 4 онооны зэрэг одоо холдож болохгүй дээ. Онооны зэрэг холдмооргүй намын болно. 3 on 3-pointers in this second half. They have almost completely eliminated it from their game. Now maybe the philosophy changed real quick. Алтаатай дуан. Яа. Яг боч үнэхээр дийлдэхгүй маа оролт нэрээ. State's philosophy has stayed consistent the whole way. Get it and take it to the hoop. Abo, that's just a man's play. За спортын тайлбарлагч болыг өвлөө. Одоо уул нь бол яг сургуулаар нь яваад ингээд бол нь явал зүгээр л бах. Одоо манай монголчин бол яг мэрэгжлийн тэм тайлбарлагч хүн бол нэг ширхэж байхгүй шүү дээ. Яг бол манай Монголд өөрөө спортын тайлбарлагчийг бэлддэг тийм сургууль юмуд бол байхгүй. Спортын сэтгүүлчийн анги гэж нэг жоохон байж байгаа байхгүй болсон. Тэгэхээр өөрсдөө л ер нь тэгээд эхлээд англи хэл сур. Англи хэллээр тэгээд дараа нь Америкийн мундаг тайлбарлагчийн тайлбарыг сонс. Тэгээд өөрөө өөртөө тайлбар хий. Дараа нь өөрөө л нэг хоёр түнд дүүдээ ч юм уу, ээжтэй ч юм уу, аавдаа ч юм уу нэг гой тайлбар хийгээд үз. Тэгээд дараа нь тэрийг л өргөжүүлээд явдаа. Тэгээд Монголд одоо спортын телевизүүд байна. Тэгээд очиод өөрийгөө үзүүлнэ дээ. Дахиад майк яг нөгөөхөө хийсэн. Онсонгүй дээ сая. Өмнөх бол нэлээд удаа онцсон байсан. Сая бол ястан онсонгүй дээ. Шинэ хакка ёо. Дайны бүжиг гэдэг юм байлээ дээ. Ер нь бол under 7 to go in a tight contest. За 7 онооны зэрэг болоо жоохон холдсон одоо тэгээд сэтгэл зүй эвгүй болж эхлэндээ одоо клатч тайм л ороод эхлэхээр за чи доор хэрэг алдчихлаа шүү нөгөө нөхөр чинь алдсан шүү 2 онооныхоо боломжийг. За одоо энийг оноо болгочвол буцаад тоглолт иргэндээ ялангуяа сэтгэл зүй хувьд майк өнөөдөр холны шийдэлд нуулахгүй байгаа. Дээрээс нь сет ер нь тэгж их довтлогоо эхлээл ер нь шууд довтлуулчдаг юм дөө. Заавал нэг хоёр хөлбөр явна, хоёр тал руу бөмбөг шилж гин. Хамгаалтын хөдөлгөөн. Алдаа. Ball violation against Boise State is going to reset the shot clock. Oh boy, I think Coach Rice. Chicago-гоос монголчууд байна бас тэ. Chicago. Сайхан очив. Windy City гэж. Энэ 3 жил амьдсан байт юм аа. That's what it is. Actually called a kicking. It was a foul for the kick. Асмас ямар амт. From Boise State. So it's two free throws. Оноо хэлийгаж балж яах ч одоо хэд настай да ТВ-с дээр очиж авах хүлэмж тайлбарлаа. Тийм биз. Асуул тоо шүү дээ. 80% last year. Newberry өнөөдөр 9 оноо 5 самбар 2 алдаа гаргасан байгаа юм байна. Жилөө шидэлтэй алдаад байна. 6 онооны зэрэг. За одоо дараалал нь 2-3 сайн хамгаалт тэгээд өөрсдөө нь 2-3 сайн довтлогоо хийжүүл ер нь тоглолт манай тал ирэх боломж байна. Довтлогоос өмнө алдаа юм байна. Сая бараг зөв алдаа бол таарлуу. Нөгөөх чинь Мартин чинь шидэлтэй унгаж ил байна бас. Оо Швейцараас юм уу те? Швейцарт очихыг би хүсдэг шүү дээ. Crash landing on you-гэр Швейцарыг хараад ваа гэж бодсон да. Сан Францискогийн монголчууд нэрээ энхиотойгоо тоглолтыг гоё очиж үзэж байгаа юм шүү дээ, тий. Огшмоор байгаа юм шүү дээ, тий. Ордондоо яа цуглаад. Жилөө шидэлтэй алдсан шүү. Гихт самбраасаа бөмбөг авч чадсангүй Уильямс. Яа. Boy, a really big break for Boise State right there. Cam Martin 7th year. Ягаар Уильямсын гараас бөмбөг гарчижээ сүлд. Holy smokes. За Barry Wine гарч ирлээ адилхан дээр. Ер нь бол бид нэр энэ тоглолтоос ингээ Сан Францискогийн яг үндсэн тоглогч хэмбэ гэдгийг харж штэ. Ер нь бол Marcus Williams Инхиот Хобо за Newberry өнөөдөр бол сайн байна. Гэхдээ өмнөх хоёр тоглолтыг харж байхад бол Isaiah Hawthorne илүү байсан. Hawthorne өнөөдөр бол муу байна.
Тэгээд Ryan Beasley сэлгэнээс гарч ирж байна. Ходровичд бол минут олдож байна. Гэхдээ өнөөдөр бол үнэхээр тоглолтоо тийм сайн байсангүй. Яг ийм тоглолтууд дээрээс л ер нь бол ингээд багийн яг ротейшн үнцээр ротейшн харагдчихж байгаа. Инхий бол бүр талбай дээр 2 дугаар хагас дүр нэгч суусангүй. Энд чинь л ерөөсөө яах гэж энэ баягийг сонгосон бэ? Яах гэж энэ хийлээ сургуулийг болоод одоо энэ багт ирсэн бэ гэдгийг үр дүн гарч ирсэн гэсэн үг. Эерэг үр дүн гарч ирсэн үг. Тоглох боломж олно гэдэг чинь маш чухал шүү дээ. Тэгээ өнөөдөр хожигдож болно хамаагүй. Энэ бол ямар ч асуудал биш. Окей. Дөнгөж хэлж гин. Хамгийн гол нөгөө бүсийнхаа багуудын эсрэг нөгөө тоглох үед л хүчрээ олцсон байх хэрэгтэй. Өнөөдөр харин сайн тоглож байна. Энэ бол ингэж олоодаа бөмбөгөө алдчихад ингэж олон холын зай шидэлтэй алдсан мөртлөө онооны зүрх юм байна гэдэг чинь маш сайн үзүүлэлт. Ван алдаа гаргачлаа. За нөгөө дэг нь хартчихна. Үнэхээр ивэн олж тоглодог залуу байна уу? Тэгээ нь ер нь бусдаас хамаагүй хөгшин ч юм байна. Нөгөө төгсдөг оюутан гэж байдаг ш нэг улирал байдаг. Тэр юм болоо да. Came to Boise State from Mount Spokane High School. Last year led Boise State with 14.1 points per game. Клипер зүрхийн хамтад Джеймс Харданд эхний тоглолтоо талбай дээр хийж байгаа шүү дээ. Хардны нөгөө талбай дээр хийж байгаа эхний тоглолт. Тэгээд Мемфисийг арай гэж нэг барайл хожихгүй байх шиг л байна гэдэггүй. Ер нь айхтар таарав байна уу. Би одоо ранка одоо өнөөдөр шинжилэн. Тэгээ маргааш бичлэгээ оруулна YouTube дээр. Тэгээ нилээд дэж тоош орох байхаа. Би зөв өөрчлөсөн байдлаар ихтэй амар сонин ранк болчиход байна. Бишээс амар сонин тоглолт болчиход байна. Саяны 7 хоног бол. За Майк. Ой үлбэр явсан. За энэ бол ивэр гэдэг хөлбөрийн хамгийн үндсэн хэлбэр нь ивэр буюу одоо хорн гэж ярьдаг. Холбогч бөмбөгийг оруулж ирлээ гол дээрээс 2 өндөр нь 2 тохон дээр зогслоо. Тэгэл цагаан заслан явчихна да. Блок. Янзтай блок шот. Ньюберигийн блок гоё байсан. Майк ямар гоцлон тавьсан бэ? Яа, үнэхээр унахгүй байна өнөөдөр шийдэлт. Үнэхээр унахгүй байна. Зөв 1-2 шийдэлт унахад л энэ тоглолт эргэж байгаа байхгүй. NBA-ийн турнаментийн видеог оруулцсан. NBA-ийн турнамент эхлэхэд л оруулсан баг уу. Одоо эдийнхээ суугийг та нар ороод үзэхгүй юу? Ямар юмнууд оруулсан байна. Инхий одоо энэ ерөнхий багийн тухайч гэсэн оруулсан байна. За Tyson Degen Hart дахин хоёр нь авлаа. Degen Hart үнэхээр ялгаа болж байна гэдэг тоглолт бол. Үнэхээр том X factor болчлоо өнөөдөр. Barry Wong-гийн шийдэлт чинь юу болчихоо сая? Barry Wong маань арай болоогүй байна. Сэтгэл зүй. Хамгаалт нэр маш удаан байна. Дээрээс нь Degen Hart бол үнэхээр битүү туршлага байна л доо ерөөсөө. За Юсоны нэр болчлоо да. Одоо энэс холдуулж болмооргүй байна. За тэгээ нэг нь холдох юм бол инхий бод маань аваад өөрөө тоглосч яах вэ? Гоё хамгаалт. Бортынхаа давуу талыг гаргалаа да сайн. Boise State by 9. We're under 4 to go in the second half. За одоо нэг 2 минут нэг сайн үзэндээ. Тэгээ энэ 9 онооны зөрөг ойртуулах гэж нэг одоо яриад тэгээд ихээ одоо статистик нэрийг хараадах юм. Өнөөдөр үнэхээр шийдэлт унсангүй Сан Франциско 18 удаа 3 шийдээд 14-ийг алдсан байна шүү дээ. Тэгээ инхий од мод өнөөдөр 9 оноо 3 ассисттай. Самбар харин аваагүй байна. Талбай дээр хамгийн олон минутын өнгөрүүлсэн байна 33 минутыг. 9 товтолж 4-ийн амжилттай болгосон. 2 удаа бөмбөг хаалгаж 2 удаа хувийн алдаа гаргасан. Стил блок байхгүй байна. Чөлөө шидэлтийг ганцхан гүйцэтгсэн гэдэг. Өнөөдөр бол ер нь бол бөмбөг алдалт болон энэ холын зайн шийдэлт хоёр одоо ийм үр дүнтэй байхын гол
шалтгаан боллоо гэх юм уу да. Ерөнхийдөө дүгнжвэл энэ би тогт би юу гэж орох вэ? Одоо манай хэд юм аяга явж байгаа юм чи. За энэ тоглолтыг дуусчихад NBA-ийн тоглолтууд өөрчлөлт үзье да. Өнөөдөр ч бас нэлээд хэдэн тоглолтууд байгаа. Хөлбөмбөг бүр өнгөрсөн шөнө амар юм болов аа. Brighton нэг улаан хуудас аваад нэг тэр хожиж явж байгаа. Нэг гол алдаад баг тэнцэн их юм болсон л доо. Chelsea City 2 4-4 голтой. Амар тоглолт боллоо. Өчтөр Newcastle алуулсан. Tottenham бас очигдсон. Бас Премьер Лиг ч сүүлийн 1-2 7 хоног бол ер нь эвгүй ш. Taking over as he usually does, 50% from the floor, 16 points, 5 rebounds. Энэсэд бол цалин авахгүй. Оюутан тамирчид ямар нэгэн цалин авахгүй сургуулиас тэтгэлэг авна. Одоо чинь инхээ од маань бол яг 100% тэтгэлгээр чи сакс тоглохоос гадна бас нэг чухал юм байгаа шүү. Одоо боломжтой эзэмших гэдэг нэг тийм ээ. Боловсрол эзэмших гэдэг одоо энэ сакс өмгч болж болно, болохгүй ч байсан болно. Сакс өмгөн карьер дуусч болно мэдээж дуусна л та. Тэгээд бас дараа нь ямар хүн болох уу гэж сакс тоглож явах үедээ ч гэсэн бас хүүхний боловсрол чухал. Оюутан тамирчдын гол юм чинь боловсрол шүү дээ. Тэгэхээр Сан Францискогийн сургуульд тэтгэлэг авч сурна гэдэг чинь өөрөө их одын үед маш том болох дамжилт. Сакс өмгөд хоёр ч үдэ ямар гоё хөлбөр бай. Янзтай хөлбөр яриад зураал гараад ирлээ. Их од юм байна. 11 дэх оноо. 59-52, 7 онооны зөрүү. За одоо жоохон прессинг хамгаалт хийх нь ойлгомжтой. Тэр мөнгө чинь цалин биш ээ, бро. Цалин биш. Тэр бол яг хариуг нь барьчлаа. Яг хариуг нь барьчлаа. Тэр бол өөрийнхөө сошиал медиа болон name, image, likeness гэдэг тийм юмар рекламаар одоо мөнгө олохыг хэлж байгаа маа. Тэрийг бол шүрдэг болцсон байгаа. Цалин гэдэг чинь өөр шүү дээ. За нөгөө тал дээр Williams ч 2-оор авсан шүү. 61-54 онооны зөрүүг 10 дотор байлгаад л байна. Williams бол үнэхээр гоё биетэй юм билээ. Malik Thomas Williams хоёрын ер нь бол бие хаах, бие өмч сайтай гоё тэсрэлттэй хоёр үлээ. Өнөөдөр бол үнэхээр шийдэлт хинийхэн ч унсангүй дээ. Дахиад чөлөөж хилтэй алдчих юм. 3-4 чөлөөж хилтэй алдчихлаа шүү дээ дураас дээр. Ихүүлэн нэр ямар мэржлээ сурж байгаа бол би мартчихжээ. Мэдхээр хэлээд өгнө. Мартчихлаа. So for Williams, it's his first time. So it's good for him to leave. Хамгаалсан шүү одоо. First time here at extra mile taking art. Блок. Уршаа хурдан тоглоонд хүн илүү байна. Наа их од байна. Flying and Rice is going to commit what is за Rice маш л их хэрэгтэй алдаа гаргачлаа сая. Yeah, really good play by Max. Сая бол нааша эхлээд дамжуулсан бол энэ арай удаан залчлаа л да. Newberry. Good way to stop play. Нааша өгсөн бол инхээ од 3 төр сул байсан. За одоо энэ нөгөө 1-1 нөө. Багийн алдыг дууссан юм бол доо. Инхээ одоо энэ их сургуульд чинь бизнесийн биш менежментийн сургуулийн захирлаар Монгол эмэгтэй ажилт юм билээ. Тэгээ магадгүй бас юугаар менежментээр бас сурж иж болох юм те. Эсвэл одоо бизнесийн менежмент ч юм уу. Тийм байна. Бизнес менежер. Бизнес админ юм уу? За. Бизнес админаар сурч байгаа юм аа. Free throws might be the big difference in this one as it comes down to the wire. Boise State is at 59%, 10 of 17. За 6 онооны зөрүү болж ойрцсон шүү. 5 оноо болж ойрцсон шүү. Одоо ингээ түрүү 2-3 чөлөө шидэлт хийсэн бол ингээ бүр ойртох байлаа ш. Чөлөө шидэлт хийхгүй хождөг юм аа. Хийвгүй шүү. Чөлөө шидэлтэл. Тасалцсан. Ихе од ямар гоё бөмбөгний араас ороо. Яа, бөмбөгний араас унж. Иймэрхүү юмыг бол хүмүүс амар их анзаарна. USF called the timeout or held the ball. The
Одоо сагсанд бол жишээлбэл одоо NBA-ийн скаутууд ч юм уу хүмүүс бол нэг нөхөр гараад хурдан тоглохоор гараад ганцаараа гараад нэг слэм данк хий гэж бодъё л доо. Ихэнх од ингээ бөмбөр унж байгаа бол энэ нь илүү тэр скаутуудын хувьд бол энэгээр энэ нийт одоо юу гэдэг яг энэ мэрэгжлийн сагсан өмгийн скаутуудын хардаг юм үзэгчдийн телевизээр харахыг хүсдэг юм байна чинь өөр болчтой юм л та. Тэгэл манай охин чинь оноо аваач гоё орооч гоё тохооч гэл тийм юм нэгдэг ш. Гурваас яа үнэхээр унахгүй байна өнөөдөр. Одоо яалтай билээ дээ тий. Тэгээ цаг биш 2 минут хугацаа биш. Ихэнх од маань 21-тэй. Ер нь бол жоохон хөгшин оюутанд орчин. 20-д freshman байлуу да тий. Өнгөрсөн жил одоо 21-тэй sophomore болж байгаа. Америкчүүдийн одоо Америк сагсчдын насаар бол жоохон ахмад руу орчиж байгаа. Сая явцсан. Гоё хамгаалж. За одоо оноо болох хэрэгтэй биш. Заавал 3 ч биш. 2 оноо эсвэл алдаа авах гээд. За тайм аут ярилцах нэ. Багийн дасгалжуулагч за энэ чи яд хэрж байгаа ч бөмбөний араас ингээд явахт нь хүмүүс шууд одоо насжуулагч нь бол илүү тэрийг харж үнэлж байгаа байхгүй. Нэг удаа бөмбөний араас унаад ингээ багтаныг позишн аваад өгчнө гэдэг чинь яг үндэ бол тухайн 7 хоног ч байгаа барагдлага үед явна дөө. Хайлайт слэм данк хийснээс илүү үр дүнтэй. Could be what decides this. Neither team doing a great job at the line. 67% for the visitors compared to 59% for the home side. Yeah, that's right. I think if you're inside that San Francisco huddle, you've got a back cut, right? You're going to set something up for a back cut, which has worked probably too well for them. Ихэнх маань 11 оноотой явж байгаа. 11 оноо 2 ассисттэй явж байгаа. Or Newberry for 3. And 3 ассист юм биш үү? 10-аас 5 довтлсон байгаа. Өнөөдөр шийдэл дундын зайнаас үнэхээр гоё байсан. Odds are with you that one of these is going to go in. 1 of 5 from deep in the second half. So far. Boise State ингэж үзэн энэ бол үнэхээр сайн шинж. Here comes the inbounds. Нэг хоёр шийдэл дундсан бол тэгэл тоглолт төр нь бол тэгвэл ирэх байлоо үнэхээр. Мобо за хөлбөр унтчлаа. Хөлбөр унтсан. Сая хөлбөр зүгээр үнэхээр учраа олсонгүй. Яа. Сая мобонд гацаал байхгүй. Зурсан хөлбөрөөр явахгүй болчингууд тоглогчийн IQ гэдэг юм гараад ирж байгаа юм л да. Мобогийн IQ сая харагдлаа шүү дээ. Тэр холбогчийн гарт бөмбөг байх ягаад ашигтай вэ гэдэг чи ийм дээр мэдэгдэж юм да. Гурвалдуур сул гарлаа шүү. Энэ шиддгүү орохгүй л яваад байна түрүүнээс. За орхоо. Яа авцсан самбраасаа. Самбраасаа. Яа. The padding, he was trying to throw it. Almost with a great save, slipped off his fingertips. We'll get a second look. Good look. Almost with a fantastic. Тийшдээд хөрөх шүү дээ. Та нар намайг хөргөн гэж бодож байгаа бол манай суух subscribe дарчгаа. Share манайхаа бүр олуулаа үзье. За. Come on 45 секунд. Энийг амжилттай болгоо эрүүлийн нэг хамгаалах шаардлага гарна да. Үсэн тоглоо хийж чадсангүй сая. Үй, самбраас. Яа. Таслахаа чадсангүй. За. Хоёр дараалж довтлогоо сонгосон хөлбөр амжилтгүй болж эсрэг багсан хамгааснаар тоглолт ингээд дууслаа да. Very workmanlike, they gutted it out. Degenhart got it going when they needed. We've still got 25 seconds to go. Шүүгч мөвч болох ч байгаа одоо саксумын холбоон дээр очиод уулзах хэрэгтэй шүү дээ. Янз бүрийн сургалтууд зөндөө юм болж байгаа. Одоо манай Монголын саксумын нэг болцсон учраас ер нь их амар болсон шүү дээ. 26 seconds to go. 10 of 19 for Boise State from the
from the free throw line. 11. За 6 онооны зөрүү. Two possession game, one timeout left. Яг л Озмекрүүдийн гаргасан нөгөө нэг 6-7 онооны зөрүү гарч ийн да. Яг харахгүй нэр багийн ялгааг тэгж харсан. Майк 2 оноо авсан шүү. За одоо 4 оноо болсон. Одоо нэг таслах гэж үзээд 13 оноогоор багаа ямарчсан тэргүүллээ өнөөдөр. Шинэ улирлын хамгийн олон оноо өнөөдөр авлаа. Одоо нэг бөмбөг таслах гэж үзээд тэгээд болохгүй бол алдаа юм дээ. Өнөөдөр үнэхээр шийдлүүд орсонгүй. Өнөөдрийн тоглолтыг та нар эхнээс нь үзээрэй. Хураагаад үзээрэй. Үнэхээр шийдэлд орсонгүй. Сулж шийдсэн тохиолдлууд байлаа. Хүнтэй шийдсэн юм зүйл байсан. Гэхдээ одооний сүмгч нь 4 удаа 3-аас хийж байгаа баг хожиход хэцүү болчихж байгаа шүү дээ. Чөлөө шийдэлтүүд байгаасыг алдсан. 4 чөлөө шийдэлт алдсан. Холын зэнээс 19 шийдэж 15-ыг алдсан гэхээр чинь аргагүй л дээ. Yeah, just 20 left. They're down by 4. Talking through how they want to pressure the ball here in the backcourt, try to deny that entry. Загт 20 секунд ч бас сагсан бүгд урт хугацаа шүү дээ. Well, that's what they're hoping for, right? They're going to deny entry to probably Rice and probably Abo and they're going to try to Эхний одоо ер нь баг телевизэнд тайлбарлах шиг бүгдээрээ магтаж байгаа. Ямар манай үзэгч тэгээ оноо аваач гэж ойрлож байгаа шүү. Тэр чинь сагсаа мэддэг хүмүүс л дээ. Тэ өнөөдөр тэгэл оноогоор бага тэргүүллээ. Эхний аялан тоглолт байлаа. Дэгэн харт алдаа. Мобо эхний хагслаас их муу тоглолцсон шүү. Мобо энэ шигээ эхний хагас тоглосон бол тоглолт шал өөрөөр хийж болох байсан. Тэгэл ер нь дандаа хойноос нь нэгсээр ягаад л 2 оноо нэг ойртож босноо да тий. 2 оноо юу 3 оноо юу нэг ойртоод. Тэгээ нэг 4-5 онооны зүрх ялгаа явж байгаа. Сүүл 9-10 оноо болоод одоо ингэ эргүүлээд ойртуулж байгаа нэ. Тэгээ самбарт их муу байсан. Самбараас маш муу авсан. Тодорович өнөөдөр маш муу байлаа. Ер нь бол өнөөдөр Сан Францискогийн сэлгээнийх их тааруу байлаа. Тодорович бол бүр тоглуулсангүй. За тэгээ энэ залуу Boise State-ээс үнэхээр тоглолтыг эргүүлээ ачаал. Тоглолтыг сэлгээнээс эхлүүлсэн шүү дээ. Багийн онооны лидер. Яг л бол өнгөрсөн улирлынхаа дундажийг үзүүлсэн байна. 16 оноо 5 самбар гээд. Бэртэлтийн тоглолтод оролцож магадгүй, оролцохгүй ч магадгүй гэжсэн тоглогч. Дэгэн харт. За чөлөө чидэлтэй алдсан шүү. За одоо алдчихвал нэг тайм аут аваад нэг хөлбөр яваад яагаад үгүй гэж. Хийсэн. 7 оноо 5 онооны зөрүү. Одоо нэг 3-аас хийчих хэрэгтэй байна да. Нэг 3-аас хийчмээр байна да одоо. За тайм аут бол авахгүй юм байна. Нэг л тайм ауттай байгаа юм болов. Тэгээ тэрийг сүүлийнх дээр хадгалж иж магадгүй л баг. Майк бөмбөгийг тоглолтноор болох юм байна. За өөрөө буцаагаад авсан шүү. 13 секунд. Одоо яв. Хугацаа бага байна. Бөмбөг нэлтэрчүү да. Арай л эргэлзчлээ дээ сая. Яа. Сая бол зүгээр шууд pull up jumper ахгүй. Бодох юу вэ? Алдсан ч хамаагүй шүү. За. Өнөөдөр барсангүй Сан Франциско. Гэхдээ бид нар бол чансааг нь харлаа. Энэ тоглолтоос маш их сайн зүйлийг, саарч зүйлийг харж болж байна. Тэгээд дараагийн тоглолтоос өмнө засаад явах хэрэгтэй. Одоо цаашаа бол өрсөлдөгчүүд бол хэцүү болно ер нь. Миннесотагийн их сургуультаа бас алдаан болох. Миннесотагийн их сургуультаа 11 сарын 12-нд байлаа да. 20 ч билүү да. 26-нд билүү?
Тэрнээс хүмүүс авч болох хэрэгтэй дээ. Энхий одоо дээрээс нь ядарсан байгаа хөө. Бараг суугаагүй шүү дээ. Хоёрдугаар агс. Юу бараг гэж суугаагүй шүү дээ. Хоёрдугаар агс бүртэн тоглолоо. Сая бол сүүлийн шийдэлт хийх гэж байгаа дэр бол хөл дээр нөө очиудаа бөмбөрөндөгээд. Шууд юу шууд шийдэх байсан юм дөө. За тэр чи яг ямар ч гэсэн өнхөр гой тоглолт боллоо. Сайн үзлээ Сан Франциско 5 оны зүрхд болж идэх гэдэг бол 6-7 оны зүрхтэй таамгийг хөгжүүлсэн Odds Maker-ууд. Ямар ч байсан спредийг хайндыг болоо хаварлаа гэж манай битнийхэн ярьд юм да. Мосаа битчихэд маань ярьд юм да. За ингээд тоглол сайхан боллоо. Өнөөдөр бага оноогоор тэргүүллээ. Багаараа үнэхээр тааруу шидлээ өнөөдөр. Сайн шидсэн бол өөрөө байсан да. Ингээд хамт байсан бүгдээрээ баярлалаа. Дараачихаа лайваар игээд уулзсан. Тэгээ дараа нь гоё явна. Илүү мэрэгжлийн явна гэдэг нь окей. За сайхан амарцгаараа юу лээ? Шинэ 7 хоног үстэй. Шинэ 7 хоногоо ажлын үр хөдөлмж дүүрэн өнгөрүүлээрээ гэж юу гэдэг. Subscribe дараарай бүгдээрээ, лайк дараарай, шеэрлээрээ. Өнөөдөр намайг YouTube-ээс бандсангүй. YouTube дээр баярлалаа. Тэгээ бүгдээрээ